Хөөе. Өөр ширээ авъя л даа. Йоо, чам шиг мүглээ яншаа хүмүүс ингээл чимээгүй болгочдөг, хөгжим гардаг бол гоё байхгүй. Өгнө. Байж эхлээ би энэ хөгжмөө солиол. Би ер нь буулаа ядаргаатай. Хаа явсан газар дагаж байгаа. Өгнө гэдэг шүү дээ. Хаачих гээд байгаа юм. Өгнөө, би хөгжмөө солиолоо, баяртай. Хөөе, өөр орж иртэл нь хүлээх юм байна л даа. Хар 30-тай юм байна. Смоктой юм байна. 32 97 юм байна. Android хөгжим хэрэгтэй юм байна. Сууч. За. Тэгээ одоо энэ нөгөө quiz гээд одоо энэ санал болгож байгаа загвар чинь болохоор яг Монголд одоо яг огнол үзүүлэлтээ 464-тэй хэрэгсний хамгаалалт, бизнес одоо quiz болж зэрэгээр хамгийн ингээд анхдагчийг ингээд манайх ингээд захиалгаар оруулж хийж байгаа давуу талтай болоод санал болгож байгаа. Энэ л одоо манай 232, 264, 332, 364, 628, 8, 256 гэдэг бүх үзүүлэлтийн ойрог хөгжмөр байж байгаа байхгүй юу? Бүгд ориг үзүүлэлтээр давуу талтай байгаа. За тийм одоо хөгжмийн солилцоо ингээд ажилтан гаргаад гадаа солилцсон байгаа. Солилцоо. Ямар ярьж байгаа шиг хурдаах вэ? За, баригдсан уу чи аа?